За тэгэхээр хүний хоёр дахь тарих энэ ч байдаг энэ гиз гүзээ гэсэн зүйл байгаад байна. Энэ тухай ярья өнөөдөр хэдүүлээ. Бид нар бүгдээр надаас ахгуулаад ходоодны эрүүл мэндтэй зориулаад одоо юм янз бүрийн алимны цуу голи эсвэл одоо пробиотик гэл. За тэгэл юу идэж уух вэ? Ямар хоол тохирох вэ? Ямар хоол тохирохгүй вэ? Энд тэргээ хэдүүлээ. Тэрэн дээр бид нар бүгдээ айгүйх анхаардаг, айгүйх тэр тухай санаа зовдөг, тэгээ жин хасах зүйл, зөв идэх зүйл, буруу идэх зүйл гэдээ айгүйх юм боддог. Тэгсэн мөртлөө бид нар яг тэрийг тэр бүх үйлдэлийг нь хийдэг энэ бидний гол эрхтэн болох энэ гэдсний тухай хангалттай ярьдгүй. Тэгвэл өнөөдрийн ном Жулиа Эндэрсийн бичсэн гэдэс гэдэг ном байна. Миний магадгүй хамгийн их одоо таалагдсан олон сэдвийн хадаа таалагдсан номнуудын нэг нь я харахгүй нь гэдэс гэдэг ном байгаа. Гат гэдэг англи хэлээр англи хэлээр үүссэн ном, монгол хэлээр гэдэс гэж орчуулсан байгаа энэ номны тухай өнөөдөр ярилцъя гэж бодлоо. Энэ ном бол надад нөгөө эрүүл мэндээ сайжруулъя гэж бодож байгаа. За дээрээс нь зүгээр л өнөөдөр амьд бай, эрүүл бай гэж байгаа бол бид нар өнөөдөр яаж эрүүл мэндийнхаа бусад эрхтнүүдийн тухай санаа зовдөг шиг бас нэг санаа зовх хэрэгтэй эрхтэн маань гиц гэдгийн тухай ярьж байгаа. Тэгээ тэрийг айгүй гой детальтайгаар судлаач хүн, доктор хүн өөрөө энэ тухай докторийн зэрэгтэй судалгаан дээр гаргасан энэ ном байна. Энэ ном дээр бид нар эхний сэдвээс ахгуулад ер нь энэ гиц гэдэг чинь амнаас эхлээд бүхсний дээр одоо эцсээр дуусаад тэр хоорондох бүх тэр урт хамгийн дэл одоо бидний биед байдаг арьснаас 40 дахин илүүх гадаргуутай тийм эрхтэн. Тэгээ энэ эрхтэн бас өөрө дотроо бидний биед явагддаг бидний сэтгэлийн хөдөлгөлийг удирддаг гормонууд, дааврын ихэнхийн 20 төрлийн дааврыг өөрө ялгаруулдаг. Бас бидний биеийн эсэргүүцэл буюу өвдөхгүй байхад хэрэглэгддэг тэр биеийн эсэргүүцлийн 3-ны 2 нь бас энэ ходоод гитснээс гардаг гэсэн. Ийм чухал эрхтний тухай эхнээс нь ахгуулад яаж бүх юм ажилтгийн бүтцэн юу байдгийг дотор нь юу байх вэ? Пробиотик гэж үү, пребиотик гэж үү, тарг яагаад уух ёстой юм, кимчи яагаад идэвэл зүгээр юм, ямар хоол хүнд тохирдгийг, ямар хоол тохирдгүй, орой идэвэл яадаг, гиц яагаад дуурдгийг, яагаад бид нар унгадгийг гэх мэтэр олон сэдвийн тухай ярьж байна. Тэр хэрвээ та зүгээр өөрийнхөө эрүүл мэндийг яаж сайжруулах, яаж ингээ алах муудаар бид нар өнөөдөр эрүүл мэндээ сайжруулах. Эрүүл мэнд гэхээр би гиц гэж бодохоор битгий зөвхөн гиц өвдөлтийн тухай ч юм уу, хоош ингээлтийн тухай ч юм уу, жин нэм хасах тухай бодоор. Үгүй, энэ номны нэг баталж өгч байгаа зүйл нь юу вэ гэхээр гиц гэдэг зүйл чинь яа харахгүй бидний хоёрдогч тарих юм а гэдгийг бид нарт хэлж өгч байгаа. Хүний сэтгэлээр унж байгаа байдал нөлөөлж байгаа зүйл нь бидний гицний эрүүл мэнд нөлөөж байгаа. Хүн өөдрөг байгаад бас нэг нөлөөлөх зүйл чинь гэцний эрүүлэнд. Өнөөдрийн ковидын пандемикийн үеэр тэр вирусыг аваад өнөөдөр өөрөө тусах магадлал эсвэл тэрний эсрэг өөрөө эсэргүүцэх магадлал маань хүртэл гэцний эрүүлэнд шууд хамааралтай байдаг юм байна. Амчийн өмхий үнэртэж байна уу? Тэгээд тэрнээсээ болоод та сэтгэлээр унаад байгаа юу? Эсвэл сэтгэлээр унж байгаа болохоор амчийн өмхий үнэртэж байна. Хелика бактери гэж яагаад өнөөдөр дэлхийд даяар тархсан энэ том бактери? Яагаад түүхий мах идэх үед бид нар өндөг идэх үед буруу өндгөө идэх үед гиц өвдөд хэцүүддэг юм лээ гэх мэт юм. Олон зүйлийг энэ номн дээр үнэхээр эдэм шинжээр судлаач хүний хувьд задлаж бичсэн байна. Тэгээ энэ бичлэгийн дагуу тэгээд нөгөө мацаг байралт бидний яриад байгаа хагас мацаг, бүтэн мацаг байралт гэдэг бүх зүйлийг хувааж задлаад алхам алхмаар ярьж явсан байна. Антибиотик гэдэг тэр хүчтэй эмийг уухаараа бидний гидсэн дотор бактери яага байхгүй болдгоо, яага тэр нь чухал байдгаа, яага зөв бактери гэж вэ, буруу бактери гэж вэ, байгалийн бид нар хаанаас зөв бактери авдаг, буруу бактери хаанаас авдаг, яаж энийг зөв арчилж авч явах вэ энэ гэдэг зүйлийг хүүхд анх төрөхдөө өнөөдөр хийсвэр хийлгсэн хүүхдэд ямар эрүүл мэндийн эрсдэл байдаг вэ гэх мэт бүх л гиц гэж хэдийгээр ярьж байгаа боловч энэ номн дээр яригдж байгаа сэдв болгонд яригдж байгаа сэдв нь эрүүл мэндийн бүхэл сэдвийг яахааргүй хамарч чадсан ийм чухал гой ном байгаа шүү. Уншихад жоохон миний хувьд айгүй сонирхолтой сэдв болохоор би энэ рүү айгүй гой орч чадчихж байгаа. Надад бүх юм сонирхолтой санагдсан. А зарим нэг хүмүүс энэ эрүүл мэндийн хувьд заримдаа ингээд ерөнхий зүгээр юм а мэдээ зааварчилгаа авъя гэвэл бас жоохон илүү жоохон детальтай байж магадгүй ном байгаад байгаа. Яа тэгэхээр юм болгоны эрдэм шинжээч хүний зүгээс судлаач хүний зүгээс айгүй гой тайлбарлаж байгаа болохоор заримдаа жоохон илүү детальтай юм шиг санагдах магадлал энэ номд бас байх шүү. Гэхдээ энэ номыг хэрвээ гоё ингээд хөнгөн уншаад ойлгоод бүх юмын заавал харахгүйгээр ойлгох юм бол бид нар бүгд яа харахгүй хүн болгон өөрөө өөрийнхөө эрүүл мэндийг сайжруулахад яа харахгүй нэмэр болох
ийм гоё ном байгаа. За тэгээд тэмтэй холбоотой би номноос сурж авсан, ойлгож авсан хэдэн зүйлээ хэлэхэд нэг айгуугаа сонирхолтой зүйл нь энэ гиц дуурах гэдэг дээ шүү дээ. Хүн ингээ хажуудаа, найзуудаа хажуудаа жаа гиц гэнтэргэж дуугангууд бид нар өлсөж байна гэж хэлдэг. Гэтэл тэр худлаа болж таарч судлаар юу харуулсан мөлий нарийн гиц чинь өөрийгөө цэвэрлэдэг аюу тийм тусгай механизмтэй чичиргээ хийгээд булчингууд ханьны булчингууд нь ингээд хоол боловсруулаад дуссан хойно үлдэгдэл зүйлүүдэд хөдлөгдөг тийм аргатай. Тэгээ тэр хөдлөлтийн үеэр бидний тэр дуу гардаг байхна. Тэр миний хувьд би жишээ нь тэр дууг одоо яаж ашигладаг вэ гэхээр 16-8 мэтийн хагас мацаг барьж авах үед би мацгийнхаа төгсгөл хавцаа ялангуяа 15, 14 дахь цаг, 13 дахь, 14, 15 дахь цаг руугаа орж байгааг нэг мэдэх арга маань хэрвээ би цагаа мэдгүй бол ходоодны дуугаараа чинь таньж аж байгаа. Хэрвээ миний ходоод дуугарч байвал би үсэж гэнэ гэж бодохоос илүү аа миний нарийн гэж одоо өөрийгөө цэвэрлэж байгаа бол цэвэрлэгийнхаа сүүлийн хэсэг рүү орж байна. Боёо би яг хагас мацгийн хангалттай горим руугаа орж шүү гэж чинь таних нэг юм мэдээлэл болж авсан юм. Дараа чи мэдээлэл гэх юм бол probiotic гэж буюу одоо тэр ходоодны дотор байдаг тэр бактериуд бидний төрөж хэлж байгаа ямар их тааврыг ялгардаг эрүүл байдлыг авч явдаг биеийн эсэргүүцлийг авч явдаг гадны вирустэй тэмцдэг энэ төргээ бүх зүйлийг боловсруулдаг тийм 100 их найд 100 trillion 100 их найд тэр их бактериудаас яаж өнөөдөр би өөртөө биендээ байлах вэ? Яаж зөв бактерийн байлах вэ гэдэг тухай ярьж байвал бид нар probiotic тарг уух хэрэгтэй. Энэ бактерийг биендээ оруулах хэрэгтэй гэдэг хангалттай ярьдаг бол ямар бактерийн дотор байх ёстой вэ? Одоо энэний хэрвээ харах юм бол lactobacillus байна, bifidus байна, bifida bacterium тэгээ тэрний төрлүүдэн дотор байна. Тэгээ энэ болгоно өнөөдөр юм хэрэгтэй. Сүүнээс юу гэнэ авдаг юм, жимснээс юу гэнэ авдаг юм тэр гэдэг ойлгож байгаа. Бас дээрэс нь бид нар өнөөдөр өдөр болгон хоолндоо иддэг зүйлүүдийг яаж өнөөдөр ходоодныхоо бактерид хэрэгтэй хоол хүнсийг ялангуяа сонгин, сармис, банан гэх мэт зүйлүүд маань яаж өнөөдөр бидний биед байгаа эрүүл бактерид зөв хоол болж чаддаг вэ гэдэг тухай бас сурсан маа. Тэгээд хүүхдийг өнөөдөр багаас нь яаж бид нар өнөөдөр дэндүү цэвэрч байлгахснараа тэр хүүхдийн эрүүл мэндэд ирээдүйд нь ямар эрсдлийг бий болгож байгаа юм тэр гэх мэт сонирхолтой сонирхолтой олон асуудлыг сурж авсан. Тэгээд тэрний ачаар би өнөөдөр бас өөрийнхөө эрүүл мэндийг сайжруулах зүйл дээр гоё шин техникүүд аргуудыг мэржүүлчихэж байгаа. Бас нэг сонирхолтой нэг зүйл хэлэхэд ходоодны хэлбэр маань өөрөө их сонин хэлбэртэй байдаг болохоор агаар хуримтлагддаг байгаа. Тэгэхээр нэгтэл дээр боо ялангуяа зүүн тал дээр бид нар хөвтөж чадах юм бол хихрэх алхам яг тэр яа тэр ходоодны гидсний яг тэнд цугларсан байгаа агаар нь өөрө шилжиж дээшэ гарах магадлалтай болоод ингээд бид нар хэрвээ анда гидс дүүрэн тэр санагдах юм бол зүүн тал дээр хэвт юм болно гэсэн. За тэгэхээр энэ номыг Жулиа Эндэрсийн бичсэн ихчтэйгаа бичсэн гидс англиар гат гэдэг номыг өнөөдөр би та бүхтэд танилцууллаа. Уншаарай гэж санал болгомоор байна. Тэгээ бүгдээрээ ходоод гидсээ ямар чухлыг болохыг нь таниад тэгээд энэ номны дагуу заавчилж үзүүлж байгаа зарим нэг аргыг амьдралдаа хэрэгжүүлж эхлээсэй гэж хүсэж байна. Тэгээд манай яг Mind App-ийн одоо та бүхэн зааж өгдөг шиг тэр хагас мацаг гэдэг зүйл ямар олон судалгаагаар ер нь мацаг гэдэг зүйл бидний гитсний байгалийн гормыг яаж өнөөдөр буцааж авчирж өгч яаж өнөөдөр бидний ерөнхий эрүүл мэндэд тусалдгийг тухай хэрэгжүүлж эхлэн байх гэж найдаж байна. Тэгээд Mind App-а татаагүй бол Android, iOS тэр Монгол хэл дээр эрүүл мэндийн дадал зуршлыг тогтоодог юм гоё апп бид нэр үүсгэсэн байгаа. Минд апп татгаа битгий мартаа. Тэгээд энэ номны танилцуулга дээр та хэдээс нэг асуух юм аа. Хэрвээ өөр миний өмнөх номны танилцуулгыг орж үүсгэх битгий мартаа. Тэгээд дараа дараагийн номны танилцуулга дээр та хэд товч танилцуулга дээр өөр юу яривал гоё вэ? Тэрийг бас санал бодлоо. Коммент сэктэнд бичээрэй. Тэгээд би уншаад дараа дараагийн номны танилцуулгыг бас өөрчлөх болно. За, балер өдөр байцгаагаарай. Тэгээд хэлээ. Дараагийн номны танилцуулгаараа уулзъя.